Тэгээд эн чинь шинэ Монгол гэдэг ном бичиж байгаа. Тэн дээр юм одоо шинэ Монгол ямар байх ёстой вэ гэдэг талаар өөрийнхөө үзэл баримтлалыг дэвшүүлж байгаа байхгүй. Тэр үе чинь тэгж Өвөр Монголын тухай ном бичих хүн байхгүй үе штэ. Тэгэхээр зэрэг одоо Өвөр Монгол залуус бол тэр номыг бүгдээрээ авч уншаад тэгээд одоо Өвөр Монголын тусгаар тогтнолын тухай ойлголт тэр нь одоо манай Мерсегийн жоохон коммунист үзэл нь нөлөөлсөн тэр ойлголтоор одоо хүлээж аваад энэ хүн ер нь яг хаашаа явах замыг мэдж байгаа хүн юм байна гэдэг ийм ойлголт бол Өвөр Монгол залуусын дунд бол төгөхөд нэлээд нөлөөлсөн л дөө. Мань хүн чинь Барган хувьсгалт нам гэж байгуулад. Тэгэд Барган хувьсгалт намын хурлаар нөгөөдөл чинь ер нь баргад туслах гаргая гэдэг. Өөрөлд Мерсэ за нийт Өвөр Монголд үйл ажиллагаа явуулж болохгүй юм байна ойлголоо. Тэ цэрэн дондортойч таарахгүй юм байна. Комментэр нь ч өгөөд гаргачлаа. Окей. Тэгвэл яшиг нийтийн боли би баргаа бодё гэж байгаа байхгүй. Тэгээ баргад хувьсгал хийдэг юм болоо. Тэгсэн хүрээнд тэр үед ажиллаж исэн Степанов гэж комментэрийн төлөөлөгч Балгаар байгаа. Тэр Степанов маш зөв чамайг дэмжин цэрэг зэвсэг өгнө энэ тэргээд. Чүүлээ сая сум 10,000 винтов өгнө гэдэг комментэрнээс. Тэгээ мөргөлдөөнүүд ширүүсэд ирэнгүүт Монголын нутг руу орж чаддаггүй хил хаагдсан. Дахиад ирэхээр Монголын хилийн зэрэг оруулахгүй гэдэг ингэсэн. Хөрхий баргуудыг балд тавьсан байхгүй. Тэгээд тэд нар чинь хилийн шугамын дагуу зүгтаагаад араас нь гэхдээ хятадууд хайхтар араас нь хятад зэрэг явуулах байгаа шүү дээ. Солон зэрэг явуулж байгаа. Солон гэдэг чинь одоо адилхан юунод тахгүй. Ер нь солон гэдэг үг чинь юунаас болж үүссэн гэхэлэр манжи мэдлэлд оронгууд нь дагуур, эвэнг, орчон гурвыг нийлүүлээд солон гэд нэрлэлсэн байхгүй. Тэгээ яг өөрийнх нь цусны зэргүүдийг явуулж штэ. Сайн бацхан сонсогчдоо Монголын гэгдсэн төг подкаст ээлж дугаар хэлж байна. За нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Think Farm. Хамгийн нэгдэл эрчимтэй явагдаж байгаа тул та гараад огтмол угааж, амийнхаалтаа байнга зууж, дарахаа сэргийлж, дархлаагаа дэмжиж, халуун хоолшил, арц чадран болон анзны шүс угаарай. Think Farm. Өмнө нэг нилээ эртний хичж 1-2 жилийн өмнө өвөр монголчуудын 20 дугаар зууны их үеийн Монголын тусгаар тогтнолын үйл хэрэгт оролцож байсан талаар сэдв ярьж байхад баргын сэдвийг тусад нь ярьсан. Баргын хувьсгалыг. Тэгээд тэнтэй холбоотой өнөөдөр баргын хувьсгал мэдээж түүний гол оролцогчид, гол манлайлагч удирдагч нарын талаараас нэг би дасан сэдв байх хэрэгтэй гэдэг. Тэгээд тэр сэдвийг өнөөдөр эхлэе ярилцъя. Намтар дээр нөгөө баргын хувьсгал гэвэл Мерсэ гэж одоо баргын хувьсгал чинь заавал орж ирнэ. Тэгэхээр хоёулаа өнөөдөр намтрын дугаар буюу гүйлүүгийн Мерсэ гэдэг хүн тэгээд түүний зохион байгуулсан баргын хувьсгал гэдэг үйл явдал юу болсон бэ гэдгээс л явъя да. Ер нь Өвөр Монгол дахь баргын тусгаар тогтнолын Өвөр Монгол дахь тусгаар тогтнолын хөдөлгөөний гол толгойлогч нь баргууд байсан юм шүү. Эсвэл тусдаа дахиад Өвөр монголчууд байсан юм уу? Хоёулаа нөгөө нэг энэний өмнө нэг гадаад Монголоос дотоод Монголын хэрэгт оролцсон тухай гэдэг Өвөр Монголын ардын намын тухай нэг дугаар хийсэн тийм. Тэн дээр хоёулаа ингэж ярьсан санаж байгаа бол ер нь бол бүгд найрамдах хятад улсын үед чинь л ингээд Өвөр Монгол гэж одоо нэгдсэн юм бий болсон юм гэж. Тэрнээс бол өмнө нь бол жишээлхэд энэ Хөөхнуур одоо Хөөх хот Түмэд Алшаа гэдэг энэ хэсэг чинь бол баруун хэсэг нь тусдаа. Тэгээд энэ бараг бол ерөөсөө Хэлэнзай мужийн харьяа дандаа тусдаа байсан юм а гэж. Тэгэхээр зэрэг
ерөнхийдөө бол энэ үе бид нар 1920-ад он 30-ад оныг ярих гэж байгаа бол энэ үед бол өвөрмөн Монголын нэг хэсэг гэдэг ойлголт дөнгөж үүсэж бий болж байгаа. Бид нар адилхан Монгол үндэстэй юм байна гэж л явж байгаа болохоос биш яг одоогийнх шиг өвөрмөн Монгол гэдэг ойлголт нь байхгүй. Хоёрдугаарт өнөөдөр бас Мерсег ярэ гэдэг нь зөвхөн баргын хувьсгал биш. Энэ Мерсег гэдэг хүн одоо энэ өвөрмөн Монголын ардын намын төв ороо сууж байгаа байдал нь Мерсег гэдэг хүн маань энэ Мерсег гэдэг хүн бол ер нь өвөрмөн Монголын ардын намын үзэл сурталыг боловсруулсан. Ер нь тэр хөдөлгөөний гол үзэл сурталыг боловсруулсан хүн байхгүй. Тийм учраас энэ хүнийг ер нь нэг тусад нь яриад тэгээ яаж яваад энэ хүн маань баргын хувьсгал болоо явчих гэдгийг ярих хэрэгтэй юм. Хоёрдугаарт энд бас нэг зориуд хэлэх ёстой юм юу гэхээр бид нар энэ барга гэж энэ дүрээд идэг энэ ч дагуур хүн байхгүй. Тэр нь бас дахиад тусдаа дагуурууд гэдэг маань дагуур Монгол. Эний чинь 1965 онд байна уу? 66 онд байна уу? Бүгд найрамдах хятад тусдаа үндэстэн гэж гаргацсан. Тэрний өмнө бол дагуур Монгол үндэстэн гэж явсан ийм явж исэн хүмүүс аахгүй. За яг тэр хятадын бодлого баг тийм нэг монголчуудыг тусдаа бие даасан үндэстэн болгож бүрээдүүд өвөр Монголд баргад байгаа бүрээдүүдийг бас тусдаа үндэстэн болгох гэж гаргаад нөгөөдөл нь үгүй бид нар тийм биш гэд Монгол үндэстэн гэдгээр үлдсэн шүү дээ. Бид нар Монгол тийм байхгүй гэд. Энэ ер нь бол энэ Мерсег гэдэг хүн бол 1894 онд баргын хөлөн буурийн хөвөөч шарын солон хушууны одоо дэд дарга гүйлүү гэдэг хүний хүү болж мэндэлсэн юм хүн. Тэгэхээр одоо энэ хүн бол бас тийм Чинэлэг айлын хүү байхгүй. Энд чинь аав нь сүүлд нь 700 өхөр мөхөр энтергээд хандвлаад байсан гэдгийг харахад бол жишээл хятад бол 700 өхөр хандвладаг хүн гэдэг бол бас баян айл болж таарна шүү дээ тий. Тэгээ ийм айлын хүүхэд тэгээ энэ бол бага наснаас энэ хайларын Монгол маягийн сургуульд анх суралцсан. Гэтэ аав нь бүр хүүхэд байхаас нь эхлээд нэг хятад хэлний багш. Тэр нь бас нэлийн нэртэй эрдэмтэн тэр хавьда. Тийм эрдэмтэн авч үүдээ хятад сургасан баг. Тэгэд энэ Мерсег гэдэг хүн бол Монгол, Манж, Хятад, Орос хэлтэй. Япон байхгүй хаа. Японд бэлтгэдэггүй. Японд бэлтгэдэггүй. Японд бэлтгэсэн өвөр монголчууд олон бий. Гэхдээ Мерсег Японд бэлтгэдэггүй. Тэгээд дараа нь мань хүний чинь нэг 10 хэдэн настай байхад нь хар мөрөн мужийн Цэцгэрот руу явуулаад тэнд одоо Цэцгэротын сургуульд сургасан ийм түүхтэй юм байна. Тэгэд их сонь эн чинь 1914 онд гэдэг маань 20 настай. Тэр сургуульд сурж байхдаа Монгол руу аялсан баг. Монголч нөгөө бүгд олон өргөцсөн Монгол улсаас зарлсан байсан үү штэ. Тэгээ маань хүн тэр аялсан тухайга хүрээ аяллаа тэмдэглэл гэж ном бичсэн баг. 20 настай залуу. Тэр үеэс эхлээл ер нь маань хүн нэг монголчууд гэдэг өөр юм байна, тусгаар тогтнох хэрэгтэй байна гэсэн бодлууд орсон баг. Хэдийн түүхэнд энэ хүнийг бол God of War гэж тэмдэглэдэг. Тэгээ Го гэдэг овг нь бол юу нэ? Дагуурын говл овгийн нэр. Дагуурууд гэдэг маань ер нь бол бүр удам судраар нь хөвөл сүүлд гарсан генетикийн шинжилгээнүүдээс харж яхад бол нөгөө хятангуудын удам байгаа шүү дээ. Монголдсон хятангууд гэх юм. Монгол яаж монголчдаг юм бэл та. Ер нь бол хятан үндэстний генетикийн юугаараа гаралтай. Тэгвэл монголдсон Монгол аймаг байгаа юм. Тэгэд энэ хүн бол тийм учраас энэ Го гэдэг овгийг авсан. Энэ хятад байгаа өвөр монголчуудын хятад нэрийг ингээд аваад үзэх юм бол ерөнхийдөө харагдаад байдаг байхгүй жишээл дагууруудын Го овгтнууд, Фу овгтнууд их байгаа. Тэр нөгөө гобл гэдэг угаасаа болоод Го гэдээ авцсан ч гэдэг юм уу.
альсгүй л одоо хорчингуудын дунд бол боо гэдэг овгууд их байх жишээтэй. Ийм юу гэдэг. Тэгээд энэ гоо овгтон болсон байгаа юм л да. За тэгээд дараа нь эн чинь 14 онд тэр Цэцгарын сургуулаа төгсөөд 1915 онд маань хүн чинь Бээжин ороод Бээжинд гадаад яамны дэрэгдэх гадаад хэлний сургуульд элсэж орсон баг. Тэнтхий орос хэлний ангид элсэж орсон баг. Тэгээд тэнд сурж байхдаа бол маань хүн харчин Цэрэн Донорвтой танилцсан. Цэрэн Донор нь бас тэнд орос хэлний ангид суралцж ирсэн тэр сургуульд. Ингээд нөгөө энэ Цэрэн Донор маань энэ биш шүү дээ. Нөгөө Өвөр Монголын ардын намыг байгуулах хоёрын анхны одоо замнал бол тэгж эхэлсэн. Тэгээд 17 онд маань хүн сургуулаа хайчаад нутаг утсан байна. Яг гэвэл нөгөө харчин гүн Бавужив биш үү? Бавужив 16 онд нэг нэг хотыг дайрж яваад алагдсан гэд тэгжсэн. Тэрний дараа Бавуживын зэрэгчин дөрөв хуваагдаад тэгээд тэр нэг захирагч Сэвжингээгийн зэрэг нь хайлаар гизсэн хэрэг гарсан. Тэгээд нөгөө нутгийг эзлээд гэрийн дээрэмдсэн байхгүй. Олон айл дээрэмдсэн дотор энэ Мерсегийн гэрийг бас дээрэмдээд тэгээ Мерсе чин сандраад хичээлээ хайчаад нутаг буцаж ирсэн юм байх. Тэр үед одоо баргын Цэндгүн гэж манай төвхөнд гардаг Бодлоготбаатар хүн Цэнд гэж. Энэ Цэндгүн эн чин юунд хүрээнд Монгол улсын Батлан байгууллагын дэд сайд байсан шүү дээ. Тэгээ манай хүн чин бас энэ хэрэг явдал болонгот ажиллаа хийчихэд бараг буцаа авчиж байгаа. Тэгээ Цэндийг бид нэр барга гэж айгүй их нөгөө баргын Цэндгүн гэж үцээр байгаа барга хүн гэж боддог. Цэнд чинь бас дагуур хүн байхгүй. Энэ Мерсегийн үеэл ах юм байна. Үеэл ах юм байна. Тий. Тэгээд нөгөө хоёр чинь тэнд таараа тэгээд ерөнхийдөө Мерсе бусаж Бээжин яваагүй. Тэгээ манай хүн чинь хамгийн ихний ээлжинд бол одоо Монгол овогтныхаа боловсролд хүчин зүтгэнэ гэдэг эхэлсэн байна. Тэгээд 18 онд маань хүн хувийн сургууль байгуулад тэр хувийн энэ үед маань хүн тийм Христосын шашин шүтэж эхэлсэн байдаг. Тэр. Тэгээд Оросуудтай холбоотой болоод за Орос хэл сурж ирсэн гэж би чамд ярьсан шүү дээ тий. Тэгээд эн чинь нэг буряд нөхрийг урьж авчираа сургуульдаа багшаар урьж авчаад Соня илүү бас нэг Орос хүүхэн сургуульдаа урьж авчираад ингээд сургуульд нь Монгол хэл, Орос хэл, Япон хэл заадаг. Ядилнээс гадна ийм сургууль байгуулсан баг. Тэгээ тэр нь одоо ингээд нөгөө юунууд хүмүүс тэрийг чинь хараад энэ ёстой маш зөв юм хийж. Тэр сургууль байгуулахад нь аав нь 1000 юан одоо хандвалж тусалсан байна. Тэр үе 1000 юан гэдэг чинь мөнгө шүү дээ. Тэгээд нутгийн ардууд амбанаа шүмжлээд энэ хараа энэ залуу ингээд хөрхөө ийм сайхан сургууль хийгээд ингээ байжсэн байж ах чи ерөөсөө энэ хошуу мошоноос дэмжихгүй байна гэд. Тэгээд амд нь 1920 онд хошууноос мөнгө гаргаад тэр сургуулийн хошууны сургууль болсон. Тэгээд нөгөө ангийн тоог нь нэмж авахгүй. Нөгөө манай юм чинь хүүхдүүд авчаал тэгэл дараа нь бага ангиасаа дэше нэмэгдэж явна штэ. Одоогоор хувийн сургуулийг төрийн өмчт авсан юм. Төрийн өмчт авж байгаа гэх юм уу орон нутгийн өмчт авж байгаа. Тэгж байгаа. Мэргэн сайд Агдам буугийн амар сангийн тэр гүн түүхийн ухааны доктор Отгон Баярын Монголын гээгцэн түүх цовруулын шин дэвтэр болох Монголын гээгцэн түүх 3 ном хэвлэгдэн гарч уншигч таны гар дээр хүрч байна. Их түүхээ судалж эрдэм мэдлэгээ зузаалцгаая. Тэгээд тэр сургуулийн захирлаар нь Мерсег тавиад зож ажиллавал гээд. Юугаар сургалтын менежер гэх юм уу одоогийн ойлголтыг хичээлийн эрхлэгчээр буян гэрэл гэдэг залууг бас дагвар залууг тавьсан байгаа юм. Ингээд нөгөө ардын намын нөхдүүдийн суур бүрдээ л байгаа байхгүй. Буян гэрэл гэдэг Фументай гэдэг хятад нэртэй бас энэ холын хамаатны баха. За ийм тэгэд эн чинь бас болоогүй 1920 онд дагвар хөлтөнд зориулсан үсэг зохион бас зохиосон байгаа юм чинь. Дагвар нь тустай хэл юм тийм. Одоо монгол хэл ер нь зүгээр чи интернетээс дагвараар ярьж байгаа хүний ярианы бичлэгийг олоод тавиад үзээрэй. Яг сайн ойлгохдохгүй гэхдээ юун тухай гэдгийг нь бол ойлгоод байгаа юм би. Тэгэхээр тэр чинь нэг жоохон холдсон монгол хэл байгаа. Холдсон ч гэх юм уу. Бид нэр нь холдсон юм уу? Хоёлоо холдсон юм. Хоёлоо холдсон юм уу? Нэг тийм хэл байгаа. Гэхдээ ойлгогдоод байгаа. Юун тухай ярьж байгаа нь бол ойлгогдоод байгаа. Тэгээд мань хүн тэр цагаан толгой хийхдээ латин үсгийн цагаан толгой байсан баг. Тэгээд тэр нь бүр энд
хөлөн бууртай айгүй хэрэглэгдээ сүүлдээ хүмүүс тэр үсгийг ашиглаж бие биендээ захиа бичдэг байсан гэж хүмүүс дурсах юм билээ. Тэгээд дараа нь Японууд манжурыг эзэлж аваад хорцсон баг. Тэр санаатлага. Тийм бас нэг сонин үйл явдал болж байгаа юм л да. Тэгээд ягаад ирсэн цэнд гүн ч гүн штэ эднэрийг бодвол бас жоохон юутай. Тэгээд ерөнхийдөө энэ буян гэрэл Мерси хоёрыг та хоёр явж сууraa гэд Бээжинд мөнгөний гаргаад Бээжинд сургууль явуулсан баг. Тэгээ энэ өвөр Монголын ардын нам ингээд аваад үзэх юм бол энэ харчин дагуур сайн баярчин хишгтэн ушуумх энэ мөрөн gooч нь юу лээ. Ингээд ерөнхийдөө бол элит нь харчин дагуур хоёроос бүрддэг байхгүй. Энэ ямар учиртай гэхээр энэ хоёр чинь цэнд гүнгийн дижсэн өсгсөн хоёр хүүхэд болж орж штэ. Эднэр бол харчин гүнсэн нурын сургууль сургасан хүмүүс. Гүнсэн нурч бол их олон харчин залуусыг сургууль соёлд явуулж байсан штэ. Одоо мань хүний дотроос бол энх бүрэн гээд энэ Бээжинд сурсан нөхөр Монгол Төвийн сургуулийн захирал болж ажиллаж байсан. Тэмгэд гэж бас энэ хэвлийн компани байгуулад ном эвлдэг монгол хэлэн дээр шүү. Алтан очир гэж одоо энэ бол өөр комендант намын парламентын гишүүн явсан нөхөр. Харчин нөхөр байгаа. Дэчин Бээжингийн хөдөө аж ахуйн сургуулийн багш энтергээ. За тэгээд буянтай Бээжингийн цэргийн академиг төгссөн, Мандалт Мөгдөнгийн хэлний цэргийн академиг төгссөн. Энэ бол өвөр Монголын ардын хувьсгал цэргийн захирагчд болох улсууд. Цаашдаа энэ дандаа харчингууд. Ийм хоёр бүлэгэл яасан. Тэгээд нэг бүлэгэл нь бол энэ Мерси баггүй. Тэгээд Мерси чинь за ингээд мань хүн чинь Бээжинд төрж ирээд сургууль сураад ингээд эхэлж штэ тий. Энэ үеэс эхлээд нөгөө энэ хавьд явж байгаа бас комментарийн үйл ажиллагаанд энэ хүмүүс залуучууд татагдаж орж эхэлж байгаа. Тэгээд 23 онд Мерси Монгол явсан баг. Буян гэрэлтэй хамт. Тэгээ Монголд ирээд 23 онд мань хүн чинь буян гэрэл нь Монгол яваад Мерси нь бол тэгэхэд Бээжинд байсан. Тэгээд энэ Мерси бол юу яасан байгаа. Алтай очиртой энэ үед их танилцсан байгаа. Одоо тэр нөгөө харчин ван гүнсэн нурын хүмүүжүүлсэн сүүлд нь коменданы үед парламентын гишүүн байсан гэдэг байгаа шүү дээ. Энэ алтай очиртой танилцаа. Тэгээд алтай очроор дамжуулж Бээжинд байгаа энэ өвөр Монголын одоо төлөө зүтгэж байгаа залуустай танилцсан ш нэг тийм сүлжээ үүсгэж эхэлсэн байхгүй. Тэгээ мань хүн чинь нэг орос хэл мэддэг гэдгээрээ Хятадын гадаад яамны орсын хэлтсийн дарга Ванжунтин гэдэг нөхөртэй одоо танилцаад Ванжунтин бол Мерсигийн хятад хэлний мэдлэгийг бүр гайхсан байна. Хятад хэлийг ингэж сайн сурна гэж хятад хүнээс илүү сайн сурсан байна гэж гайхсан гэж ярьдаг юм блэ. Тэгээд мань хүнийг туслагаар авсан Мерсиг. Тэгээд дараа нь 1924 онд бид нар чинь бүгд найрамд улс тунгалаа аява. Бүгд найрамд улс тунгалаа аянгууд Ванжунтины даалгавраар мань хүн ер нь энэ гадаад Монголын нөхцөл байдлыг судлаа гэдэг бүрэг даалгавар мань хүнд өгөөд мань хүн дараа нь 24 онд Монголд ирсэн байхгүй. Ер нь бол одоо Хятадын гадаад яамны газрын даргын даалгавраар ирж байгаа юм шүү дээ. Одоо хальт үзэх юм бол Хятадын тагнд болж байгаа юм байна дээ. Тэгээ тийм нөхөр. Тэгээд Монголд ирээд ерөнхийдөө нөхцөл байдлыг харж байгаа. Ер нь Москва гэж үзье. Асуудал ер нь тэнд гол нь байна гэж бодоод мань Москва явсан байна. Москвад явчихад нөгөөдөг чинь Лев Кархан гэдэг хүнтэй айгүй дотн танилцж явсан байна. Одоо зөвлөлт Орос улсын гадаад яамны орлогч сайд ч тийм хоёлаа автономтын дугаар дээр энэ хүний тухай маш их ярьсан. За тэгээд нөхөр бол тэнд байхдаа ер нь одоо коммунист үзэлт бол нэлийн орсон. Ер нь одоо энэ ноёд баячуудын засаглалыг халах хэрэгтэй, ардуудад засгийн эрхийг өгөх хэрэгтэй гэдэг ийм ярьдаг болоод. Тэгээ буцаад ирсэн чинь нөгөө Ванжунтин дарга нь эн чинь коммунист болчих, улаантан болчих гээд халаа явахгүй.
тэгэн штэ тэ нөгөө юу даалгавар өгөөд юм хийгээд явуулсан чинь нөгөөх нь улаантан болоод буцаад ирсэн. Тэгээ нөхрийг халаа. Тэгээд мань хүн буцаж ирснийхээ дараа хөлөн бөөрийн залуучуудын нам гэж байгуулсан. Энэ бол Өвөр Монголын анхны улс төрийн нам. Тэгтээ нэмэ чи Улаанбаатартай болж байгаа даа. Тэгээ ер нь бол тийм л дээ. Чи очихын тулд юу вэ штэ. Улаанбаатараар дамжин штэ. Тэгээд Улаанбаатарт байгуулаад тэгээд нөгөө орж байгаа залуучууд хөлөн бөөрийнхэн дандаа нутгийн залуучууд нь орж штэ. Энэ намд нь. Энэ үед чинь манайх чинь бол бас их мундаг бодлого явуулж исэн үе штэ. Тэрийг ойлоо зөндөө ярьсан. Энэ намын сургуульд Өвөр Монголоос маш их залуучууд авд сургадаг. Бүр 1923 онд үлээ Данзан барга руу явж чод. Тэгээ баргатай харилцах бичиг гэрээ бичиг гэж байгуулад тэрүүгээр чинь баахан баргын хүүхдүүдийг Улаанбаатарт сургах. Тэгээд барга гэдэг чинь дан барга биш штэ. Солоонууд нь нэрнэ, дагуурууд нь нэрнэ, эвэнкүүд нь нэрнэ. Янз янз улсууд ирж байгаа юм чинь. Тэгээ энд нөгөөдөлийг чинь бэлдээд тэгээ буцаагаад явуулдаг юм болсон. Манай тагнуулын сүлжээж баргад идэвхтэй ажилласан хоёлаа Хасбаатар гэд нэг тагнуул Цэвэрлэн хоёрын тухай ярьж ирсэн. Тэр хоёр чинь 50 хүүхэд сургах хэрэгтэйгээр баргад томилогдсон хоёр шүү дээ. Тэгэл тэр чинь манай л одоо тийм бодлого явж ирсэн л гэсэн үг л дээ. Энэ тэгээд энэ нөхөр нэг нам байгуулаад ингээд жоохон хувьсгалд үзэснээр ороод тэгээд эн чинь шинэ Монгол гэдэг ном бичиж байгаа. Тэн дээр юм одоо шинэ Монгол ямар байх ёстой вэ гэдэг талаар өөрийнхөө үзэл баримтлалыг дэвшүүлж байгаа байхгүй. Тэр үе чинь тэгэж Өвөр Монголын тухай ном бичих хүн байхгүй үе штэ. Тэгэхээр зэрэг одоо Өвөр Монгол залуус бол тэр номыг бүгдээрээ авч уншаад тэгээд одоо Өвөр Монголын тусгаар тогтнолын тухай ойлголт тэр нь одоо манай Мерсегийн жоохон коммунист үзэл нь нөлөөлсөн тэр ойлголтоор одоо хүлээж аваад энэ хүн ер нь яг хаашаа явах замыг мэдж байгаа хүн юм байна гэдэг ийм ойлголт бол Өвөр Монгол залуусын дунд бол төгөхөд нэлээд нөлөөлсөн л дөө. Энэ үед Бээжин орчим болон Суян мужиг Христосын сүслээс үсэлтэй генерал Фенюсан одоо хяналтанд авч эхэлсэн. За Фенюсан генералын тухай хоёул урд дугаарууд дээр ярьж исэн. Энэ хүн бол жоохон нэг тийм жоохон социалист маягийн үзэлтэй тий Христосын шашинтай ийм хүн. Тэгээд ерөнхийдөө комендантай эвсэх сонирхолтой. Комендантны чинь тэр үед хувьсгалт хүчин гэж үзэж байлаа шүү дээ. Тийм учраас энэ милитарист генералуудтайгаа муудалцаад тэгээд мань хүн чинь тэд нартайгаа тэмцэлдэхийн тулд бүгд найрамдах Монгол ард улстай харилцаа тогтоох сонирхлоо илэрхийлээ, зөвлөлтөөс зэвсэг авдаг барьдаг болоо. Тэгээд тэр ажлынх нь хүрээнд нөхөр бол Өвөр Монгол залуучуудтай уулзаад та нарын эдэмжин Өвөр Монгол өргөн амтнууд ирэх болгоно. Та нар хайран байгуул одоо тэгээд бидний үйл эрх тусал гэдэг юм яриа хөрөө болсон байна. Энэ одоо эднэр ингээд нийлээд явж эхэлж байгаа. Гэхдээ энэ нөгөө Өвөр Монголын ардын нам бол эхнээсээ хоёулаа тэр дугаар дээр ярьсан дөө. 3 хүчнээс бүрдсэн юм а гэж. Нэг нь бол одоо цэрэн донор тэргүйдээ коменданы талыг баримтлагчид, нөгөөх нь Мерсе тэргүйдээ бүгд найрамдах Монголд ардуулсан талыг баримтлагчид. Тэгээд энэ дотор ч улаан хүүдэргүйтэй хэдэн хүнээслийн намын талыг баримтлагчид хажимд орж ирнэ. Ингээ 3 хүчний нэгдэл болж ингэж байгаа юм л да. Тэгээ энэ за тэгээд яг энэ хоёулаа энэ хэсгийг бол жоохон товчилчих. Ягаад гэвэл нөгөө энийг нөгөө гадаад Монголоос дотоод Монголын хэрэгт оролцсон гэсэн дугаар дээр нэлээд дэлгэрэнгүй ярьсан Өвөр Монголын ардын нам юу яж болсон гэд. Тэн дээр зүгээр яригдаагүй юу юм гэхлээр ер нь 25 6 оны үед бол Мерсе хэд ном бичсэн. Монголын асуудал гэж нэг ном бичсэн. Монгол үндэсний өөрийгөө тодорхойлох асуудал гэж. Энэ яг Оросын нөлөөнд байгаа хүн мэддэг байгаа байхгүй. Өөрийгөө тодорхойлох гэдэг чинь одоо самоопределение гэдэг орос үг шүү дээ. Self determination. Монголын тусгаар тогтнолын асуудал гэдэг нь багхгүй болно. Гэхдээ мань хүн тэр цаад нөгөө багш нарынхаа нөлөөгөөр өөрийгөө тодорхойлох гэдэг self determination гэдгийг авчиж тэгж бичсэн байгаа. Гэхдээ энэ нь бол яхаг байхгүй одоо
энэ өвөр Монголын ардын намын онлын үндэслэлээр намал эмч онолтой байх хэвээр. Тэгээд ийм болж байгаа. Энэ намыг байгуулахад одоо олон монголчууд жишээлбэл Цахар Энхбат гэж нөхөр байгаа юм. Энэ Гоминданы төв орооны гишүүн байсан. За Цэрэндон руу энэ харчин тий Баянти хятад нэр нь. За өөр чинь энэ Мөрөнгө энэ Лojin таа гэдэг хятад нэр. Энэ бол өвөр Монголын зүсгэж хүчний одоо командлагч маягийн хүн болж байгаа юм. Энэ Мортармын дарга гэж. За Боюнчин гэдэг энэ сайн баяр. Харчин биш хорчин. Боо гэхээр хорчин боо хөвтөнгүүд бүгдээр хорчин байдаг юм чаа. За энэ юу сүүлд нь бол Дэвонгийн засгийн газарт мотивизийн захирагчаар ажилласан хүн. За өөр чинь энэ дээр байхгүй Ванднямын зураг хаан байна. Бас нэг хувилгаан би энэ хэрэгтэй идэвхтэй зөвтгсөн. Энэ дээр байна уу хараадах юм. Вандням энэ байх шиг байна. Энэ байх шиг байна. Хувилгаан гэдэг нь лам юм уу? Их зуугийн хувилгаан Вандан юм гэж. Энэ чи сүүлдээ хувилгаан биш цэргийн захирагч махч болоо явчихсан л да. Тэгвэл бас энэ үеэс эхэлж одоо нийлсэн гэх мэт ингээд энэ олон өвөр монголчуудыг нэгтгсэн юу байгаа. Одоо энэ зураг бол нөгөө өвөр Монголын ардын намыг үүсгэн байгуулсан одоо гишүүдийн авахулсан зураг байгаа юм да. Төрөч гişүү бол нөгөө юу штэ. Улс төрийн төвчин штэ. Энд одоо буй нэмэхгүй байна. Нэрч яруу найрагч. Монгол энэ Монголын ардын намын дарга Дамбадорж байна. 50,000 yen чай авч гисэн. Энэ намын санхүүжилтэн зориулж. За тэр хэний буйнлагын зүүнтэлд зогсож байгаа барамтлах юм гэж. Мерсэ буйнлагэр хоёрын голд байгаа очиров гээд комментэр нөлөөлөгч. Энэ тий нөгөө Жанжин Сүхбаатарын комиссар байсан нөхөр чинь. Яг комиссар болж дүүлээ. Жанжин Сүхбаатарыг нөгөө анх одоо ингээд зөвлөлд орсон улсад очиж сэргийн сургууль сурч мөрч эхлэх үед нь л энэ очирвыг комиссар гэдээ өгсөн. Тэгээд мань хүн чинь Жанжин болцсон хойно яг комиссарны яваад одоо адъютант маягийн гэх юм туслах гэх юм. Тим маягийн хүн явсан дараа нь Жанжиныг нас орсны дараа нутаг утсан. Нутаг гэдэг нь хаашаа болж? Бүрээд юм чи бүрээдэр болов. Орос руугаа буцсан гэсэн. Тий Орос руугаа буцсан. Энэ бол судлах ёстой хүний нэг энэ дараа нь ингээ комментэрний төлөөлөгчөөр өвөр Монголд нууц ажиллаар томилогдоод очсон байхыг бодоход энэ бол тусгай албаны хүн баг. Жанжины хажууч тийм л үүрэгтэй байсан байх гэж би бодоод байгаа. Энэ янз бүрийн тэмдэглэл өдр гэж байхгүй юу? Тийм ном гэж юм байхгүй. Би зүгээр энэ хяактын музейд мань хүний батлах илдэг хувийн эд юм л харсан. Тэр хүүхдүүд нь энэ бодвол сонгол бүрээд юм байлгүй дээ. Хяактын музейд хүүхдүүд нь юм авч өгсөн байхыг бодоход. Тийм юм. Тэр хяак тавьд чинь сонгол хөдөлгөлцсөн байгаа шүү дээ. Тэгээд энэ бол Оросууд Сүхбаатарыг матж байгаа томцонд хүрч ийн юм шүү дээ. хоёулаа баримтгүй юм яриад яг та одоо тэгээ судлаад баримтыг гаргаад ирээ. Тэгээ энэ намайг байгуулахад биш үү? Ардын намын дарга Дамбадоржоос гадна Хятадын коммунист намыг үндэслэн байгуулсан профессор Лида Жао за Чен Дүшүү хоёр бол бас их тусалсан байна. Тэгэхээр одоо энэ зохион байгуулалт санхүүтэл дэрнэ. Тэгэхээр зэрэг бас анханасаа энэ юутай оролцоотой байсан улсууд гэсэн үг байхгүй. Дараа нь хожим тэгээд дараа нь эний чинь 1900 энэ нам яг дампуурсан бэ гэхээр 1927 онд Чанкаши чинь яг коммунистуудын эсрэг эргэлт хийсэн шүү дээ. Тэгээ нөгөө коммунистуудыг хятад тэгээ эхлэнгүүт энэ нам дотор ч нөгөө Гоминданы талын Цэрэндон руу тэргүүтэ баах улсууд байгаа шүү дээ. Тэдний чи хөөн зайлуулах операц нөгөө комментэр нь хийгээд тэгээ нөгөө Монголд нэг бужигнуулаад байсан амгаа юу гэдэг нэг комментэрний төлөөлөгч бүрээд байсан шүү дээ. Тэр нөхөр чинь Улаанбаатарт өвөр Монголын ардын намын хурлын хийнэгээд бүгдэрингийн дуудаж аваачихдаа бүр юунд дорн дахны коммунистик сургуульд сурж исэн өвөр Монгол залуучуудыг дуудаж авчираад хурлын төлөөлөгч болгож оруулаад тэгээ бөөнөрөө шүгэрдэж байгаа Цэрэндон рууг намын даргаас нь хөөгөөд
намын дараагаас нь хусаад бүр хөөгөө хайж байгаа байхгүй юу? Намаас хөөгөө хайж байгаа. Зүгээр яг эртэд Өмнөд Монгол гэдэг нэг подкаст үүдээ өвөр Монголын түүхийн тухай бас ярьдаг. Тэр подкастн дээр бол тэгж хэлээ. Ер нь бол Сэрэн Донорыг баг хүрээнд бариад бодчих байсан гэж. Тэр 20 хэдэн он ч бол тийм л байлаа шүү дээ. Тэгээ мань хүнийг бол хэн дамбадарж өмөрж асуудалд оруулахгүйгээр нутаг буцаасан гэж байгаа. Тэгээ Сэрэн Донор чинь нутаг буцаж ирэнгүүтээ коммунизм эсрэг тунх гэдэг юм гаргаад би коммунтаны талд орлоо гэд коммунтан руу яваад гэсэн. Ойлгомжтой ш коммунтэр нь хүлээж авахгүй байгаа юм чи. Мерсег бас мусаа хийсэн. Одоо эдгээр чинь ингээд нэг тийм коммунтерны төлөөлөгчдийн нүдээр энэ сэжиг бүхий этгээдүүд болчиход байна шүү дээ. Тэгээ Мерсег бас хусч хаяад. Тэгээ Мерсег хусааян гут нь дамбадарж бас ягаад бүгдээр нь Монгол ард улсын үйлдвэрчний хэвлэлийг төв зөвлөлийн дараагаар тавьчихсан. Тэгээ маань хүн чинь манай үйлдвэрчний хэвлэлийн даргын хувьд бол профинтерний хурал муралд Москва явж оролцоод байгаа байхгүй. Иймэрхүү үйл явдлууд тэнд өрнөсөн. За тэгээд 28 он дамбадаржийн өрөөнд усаад хийсэн шүү дээ. Ер нь бол дамбадарж комментаринд гомдол мэдүүлсэн мэдгийг. Энэ амгаа юу гэдэг нь хөрч өстэй амар хутган хүмүүлээд хуучны хөдөөний ерөөсө бүгдээр ингэж яагаа тэгээд эдний хооронд нь хаглаад ингээ хийчлээ гэд. Ер нь өөрийг нь хусч хайх операцийн бэлтгэл явж яах гэдгийг мань хүн сайн ойлгоогүй юм шиг. Яг өөрийг яг тэрсцнээр хусч хайсан шүү дээ. Өөрийг нь хусч хайхдаа бас нөгөө күүтвэс баахан залуучууд авчирч байгаа нөгөө дүлэн нийлж дамдарч байгаа шүглдэж ингэж яадаг мадаг ажил хийгээд ийм болсон байхгүй. Томгийн нэгдэл эрчимтэй явагдаж байгаа тул та гараад огтмол угааж, амийнхаалтаа байнга зүүж дарахаа сэргийлж, дархлаагаа дэмжиж, халуун хоолшил, арц чудран болон анзны шүүс уугаарай. Denk Farm. Энэ өвөр Монголын ардын намч ингээд бүрэлдэхүүн харахад тэгээд комментэр нь ч оролцсон юм байна. Бүгд Монгол ард турш оролцсон юм байна. Өвөр Монгол хятадууд бас дахиад хоёр хүч нь оролцсон юм шүү. Бүгд оролцсон юм шүү. Тэгэд яг энэ намыг үйл ажиллагаа явуулж явах үед чинь комендан хятадын коммунист нам хоёр ч хоорондоо гэрээтэй одоо аль альных нь гишүүн хоёр намын гишүүн байж болно өдр гэсэн ойлголттой. Энэ бол бүрхэн Сун Яценээс үүдэлтэй ажил шүү дээ. Тийм байсан үе байхгүй. Тэгэхээр зэрэг дараа нь энэ намыг хагалсан нь бол өөрхий энэ намаасаа болсон юм байхгүй. Эхлээд Чанкаши тэнд төрийн эргэлт хийгээд төрийн эргэлт биш юм да Чанкаши ямар төр захирж исэн биш тэр үед одоо улаантнуудын эсрэг эргэлт хийгээд ингээд хоёр тийшээ хуваагдаад хоёрдугаарт комментэрэн тэгэнгүүт нь нэлээ энэ Чанкашигийн талын хүмүүсийг бүгдийг зайлуулъя гэдэг юм болоод явцсан. Гуравдугаарт нөгөө Финюсэн гэдэг генерал байсан шүү дээ. Бидэнд их талтай хандж ийн гэдсэн. Тэр генерал чинь коменданы талд орсон. Тэгэхээр өвөр Монголд байгаа бодтой цэргийн хүчин чинь Финюсаны хайран байхгүй. Тэгэхээр энэ чинь өөрхий үйл ажиллагаа явуулдаг. Эдгээр чинь цэрэг зохион байгуулад яаж исэн бэ гэхээр Финюсэн туслаад явж исэн хүмүүс шүү дээ. Тэгээд нөгөө цэрэг зэвсгийн тусламж явуулдаг одоо Оросоос. Тэгээд тэр нь эдгээр гомдол мэдүүлээд бид нар Улаанбаатартай харьцмаар байна гэдэг нь Монголдооч бас биш. Яг л нөгөө тусламж ирэхээр Финюсенаар дамжиж ирдэг. Тэгээд нөгөө багч өөрийнхөө бүх хэрэгтэй юмыг авчиад үлдэгдэн инээгээд өгчдөг л байсан байхгүй. Тэгээ өөрхий тэд нар ч бас олигтойхон зэвсгийн тусламж авмаар байна шүү дээ. Тийм учраас бид нар Улаанбаатараар дамжуулж харьцъя гэдэг нь өөртөө тусдаа хангамжийн сүлжээтэй болох гэж л энэ зөрчлүүд гарсан байхгүй. Тэгээ дараа нь Финюсен ч коменданы тал болоод хэрэгжчихлээр энэ хэд чинь одоо үйл ажиллагаа явуулах бааз байхгүй болсон. Хоёрдугаарт нөгөө баахан цэргийн дарга нар үүссэн байгаа шүү дээ. Өвөр Монголын говьсгал цэргийн дарга нар. Тэд нар чи хэнийгээ дагах вэ гэдэг асуудал үүсэж байгаа. Тэгээд бараг ихэнх нь нөгөө ястнараа дага явцсан. Харчин гууд нь харчин талаа дагаад комендан руу яваад одоо юу гэдгийг бараг дагуурууд нь мессергүй яваад гэдэг ч юм уу. Ийм болоод хуваагдаж явцсан. Ийм түүхтэй юм л да. Одоогийн бидний хэлээр одоогийн өвөр Монголоос илүү баргын тухайн үеийн газар зүйн байршил нь өөрөө бас их хэрэгтэй байршил байсан юм шүү. Тэгээд ерөөсөө эхнээсээ тий. Эхнээсээ тий. Нэг юм бид нар хэлэх хэрэгтэй. Бүр 1911 онд бид одоо Монгол улс тусгаар тогтолцоо зарлахад хамгийн түрүү нэгдэн гэж
одоо санал бодлоо илэрхийлсэн хүмүүсийн дотор бол бараг орж байгаа. Бараг хөлбөмбөр 2. Яг тэр хүмүүсийн нэрийг хараад манай одоо хүмүүс бол одоо нэг тийм сайн ойлгодгоо фүүшинга, хафунга гэдэг ингээд хятад нэртэй юм шиг. Гэхдээ тэд нар бол ингээд бараг юм уу, дагуур юм уу, солон хүмүүс байгаад байгаа байхгүй. Тэгээд яагаад нэгдгээгүй бүр 1914 оны хяхтын гэрээний үед манайх чинь бүр баргын тухай тусдаа асуудал тавьж байгаа шүү дээ. За окей, өвөр Монголыг болохгүй гэж манай ойлголоо. Энэ баргыг яах юм гээд. Тэгэхээр тэг чи нөгөө барга нь өвөр Монголын нэг хэсгэнд бичвэсэн байхгүй. Тийм учраас тэгээ янгут нь нөгөө хилцээнд байгаа Оросын төлөөлөгч Миллер чинь баргыг мэдэхгүй баргыг Бээжинд байгаа элчин сайд мэднэ гэд тасгүргээд хилцэхгүйгээс учиж байгаа. Бээжинд байгаа элчин сайд нь яаж исэн бэ гэхлээр нөгөө хятадтай баргын тухай тусдаа хэлцээ гэдэг. Яагаад гэвэл баргын нутгаар дорн тэтийн төмөр зам өнгөрдөг. Тэнд чи Японы асуудал ороод ирж байгаа. Хятадаас гадна. Дээрээс нь энийг Монгол болгочвол за ингээд 3-4 юм болоод бүр бантан болно гэж үзэж яахгүй Оросууд. Тийм учраас баргыг дандаа тусад нь авч үзэж исэн юм түүхтэй. Манайх ч гэсэн бас ерөн бодлого нь тусдаа яваад байгаа. Барга нь эхнээсээ бидэнд ойрхон байсан. Тийм учраас баргын дамжин сүрэн, баргын цэндгүн хүрээнд ирж алб хаагаад манай төв засагт хамгийн өмнчээр зүтгэж байгаа хүмүүс байгаад байна шүү дээ. Тэрнтэйгээ адилхан тэнд нь биднийгаа гэж одоо харж үзэх, дэмжиж туслах ийм хүмүүс их баргад нь хамаагүй их байгаа учраас тэрийг юу хийж байгаа байхгүй. Тэгээд манай бараг дахь оролцоо дэмжлэг зөвхөн ус төр хөрөөр хязгаарлагдаг байх та. Үгүй нэлээд юу яасан. Тэгээ энэ дэр нөгөө мэсэг хөөцсөн тухай ярьсан шүү дээ. Намаас нөгөө ийдсэн шүү дээ. Тэгээ намаас нөгөөч хөнгөт хин дамбад орж тийм байдгүй маа. Энийг үйлдвэрчний төв зөвлөлийн дараагаар тавь гэд үйлдвэрчний төв зөвлөлийн дараагаар тавьчихсан. Монголын үйлдвэрчний төв зөвлөлийн дараагаар. Айгүй том дарга болсон шүү дээ. Айгүй том дарга. Дэвшчихлээ шүү дээ. Тий. Одоо нэг утгаараа. Тэгээд тэгэнгүүт мань хүн чинь баргын хувьсгалт нам гэж байгуулад. Тэгээд баргын хувьсгалт намын хурлаар нөгөөдөл чинь ер нь баргад туслах гаргая гэдэг. Өөрөлд мэрсэ. За нийт өвөр Монголд үйл ажиллагаа явуулж болохгүй юм байна ойлголоо. Тэ цэрэн дондортойч таарахгүй юм байна. Комментэр нь ч өгөөд гаргачлаа. Окей. Тэгвэл яшиг нийтийн боли би баргаа бодъё гэж байгаа байхгүй. Тэгээ баргад хувьсгал хийдэг юм болоо. Тэгсэн хүрээнд тэр үед ажиллаж исэн Степанов гэж комментэрийн төлөөлөгч Балгаар байна. Тэр Степанов маш зөв чамайг дэмжин цэрэг зэвсэг өгнө энэ тэргээд чүүлээ сая сум 10,000 винтов өгнө гэдэг комментэрнээс. За ингээд нөгөө хэд чинь сайхан уралдаж байгаад ерөөсөө тэгнэ гэд. Тэгээд бослог гаргахын тулд яах ёстой вэ? Баргын залуучууд нь эхэлж одоо тэр хуралгойд оролцсон шийдвэр гаргах ёстой шүү дээ. Тэгэхээр баргын залуучууд чи бүгд ингээд Улаанбаатар тавьчихна хэрэг хэцүү. Тэгэнгүүт нөгөөдөл чинь дорнд руу яваад гэж байгаа. Тэгээд дорндод очиж сүмбэрт цаатлаасаа нөгөө залуучуудад дуудаад тэр чинь ойрхон юм чинь ороод ирнэ шүү дээ. Тэгээд тэнд хуралдаж байгаад ер нь бослог гаргая гэдэг хатар шийдвэр гаргаад. За ийм болж байгаа. Тэгээд нөхдүүд ерөөхдөө зэвсэглээд баргын нутг руу яваад орчихгүй юу. Тэгээ баргын нутг руу явж ороод нэлийн бүжигнуулаад бослог хөдөлгөөн гаргаад аршаантаг эзлээд ингээ бүжигнж ийсэн чинь гинтхэн комментэрний байр суурь иргээд комментэрний төлөөлөгчөөр шинэ төлөөлөгч ирээд шинэ төлөөлөгч нь Күчүү мөдлөө. Тэр нөхөр ирээд тэгээд тэр нөхөр тийм байдгүй тэр баргын бослох гэж байх. Наа чи ерөөсөө Японыг дэмжсэн үйл ажиллагаа байна. Одоо наадхыгаа зогсоо болоо явчихгүй. Их балаа юм болж байгаа юм. Тэгсэн манайхан уул нь амар итгэвтэй оролцоод тэгээд эдэн мэсэг тийшээ очиж бослох гаргангууд хин довчин юм буу бүдүүн үлзийгээд хоёр офицер яваад очиж байгаа. Бүдүүн үлзийн бүр баргын зэвсгчнийг захирагч нь их бооны бүдүүн үлзий гэж. Манай Монгол улсын иргэн. Монголын ардын хувьсгал цэргийн чи юу вэ? Хошууч юу вэ? Оо за. Тий.
Довчин самбуу үлүү, довчин ямбуу үлүү тэр нь бас нэг тийм зэргийн цолтой. Одоо миний нэрийг мэдж байгаа нь энэ хоёр. Тэрнээс цаашаа байсан байж магадгүй. Тэгээд тэд нар яваад очсон. Степанов нь яваад очсон нөгөө болгарч. Ингээд бослог зохион байгуулад идэв. Тэгсэн хүрээнд ирсэн нөхөр өө тийм байдгүй ерөөс наа чинь маш буруу юм гээд ингээд тэгэнгүүт манайхан гацчихгүй. Ер нь манай удирдлагчийн дундаас чойволсон бол их итгэвтэй дэмжижсэн харагдаад байгаа. Чойволсон ч өөрөө дорн дэв юм шүү дээ. Бас нэг юм байна тий. Аавын дагуур жамц гэж хүн байсан гэдэг. За Баабар гойд гэж бичсэн байна лээ. Тэгэхээр манай хүнд бас нэг тийм эхлэхээ холбоо байгаад байгаа. Тэгээд дамбад орж гэдэг тэр үеийн хин чин хоорондоо их хэлхий холбоотой. Ер нь удирдлагчдын дундаас ганцхан амар дургуутсан байдаг. Амар сайд бол юу гэсэн бэ гэхээр энэ одоо бидэнд дийлэлгүйгээр Монголын нутгаас ингэж бослог гаргаж явдаг бол маш буруу гэж шүүмжилсэн байдаг. Ингэж болохгүй гэдэг. За тэр бол нэг мань хүний тэр юундаа биш гол нь мань хүн ч одоо яг төрийн зүтгэлтний хувьд энэ чи гай болно шүү дээ. Манай нутгаас бага амьд зэвсэглээд ингээд хятад нутагт оруулчаа дараа нь тэр чин дунд нь бид гавчулд юм байгаа үстэй гэсэн л утгатай юм болоод ах шиг байгаа юм л да. Тэгээ энэ дэр их гайхалтай. Тэгээд эн чин Степанов нь 1000 винтов 1.5 сая сум мэтэргээд тэгээд яагаад энэ комитетний эрхчүү гэдэг нэг сони юм болоод байгаа. Тэгээ нөгөө хэд ч орохдоо бидний араас зөвлөлт Монголын зэрэг орж ирнэ. Та нар одоо биднийгээ дэмж тэгээ одоо ингээ баргыгаа сайхан тусдан салгаж аваад гэдэг юмтай болчихгүй. Тэгэнгүүт нөгөө баргынх нь амбан нөхрөөр тэр нь бас дагуур хүн бүүлэфүү гэдэг. Тэр нь гайхаал зав эднэртэй ч хамаагүй байлдсан чи араас нь яг дээрээ зөвлөлт Монголын зэрэг ороод ирэх юм биш үү гадаа гэдэг. Тэр байтугай халуун сүмээ авцаа манай 2 дивиз очиж байрлсан байгаа тэр үед. Хилээсээ гараа явуулсан гэж байна. Гүг хилийн наадталтаа. Наадталтаа. Тий. Гэхдээ чи гів гинтхэн Монголын ардын хувьсгал цэргийн 2 морин дивиз хурж ирээд яг хилийн хажууд ирээд байрлаж гарч айн үсттэй яах гэж байгаа юм тий. Тэгээд байдалд орж ин тий. Тий. Тэгээд наадталт нь нэг хэдэн нөхдүүд манайхаас араас ирнэ гэдэг ингээ бослог гаргаа яваад. Тэгэхээр зэрэг заавал эднийг госаа ичвэл айгүй араас нь тэр 2 дивиз ороод ирэх юм биш байгаа даа гэдэг юм бас бодол төрнө. Тэгээд тэнд их сонин үйлдэлүүд гарч байгаа. Яг бол манайхан бол хэсэг эргэлзэж үдсэн байгаа. Болж өгвөл тусалчихсан надад л байсан болов уу гэж надад харагдаад байгаа. Нөгөө комментарийн нөхөр чи ингэж идэг. Тэгсэн мөртөө их марзан. Нөгөө Степанова татаж авахгүй байгаа. Нөгөөх нь тэнд зохион байгуулалт яваад байгаа шүү дээ. Хувьсгал хийгээл яваад байгаа. Манайхан гоо бидэрт хамаагүй гэдэг мөртөөнөө бүдүү үлзий Довчин самбуу хоёроо татахгүй байгаа. Нөгөө хоёр нь нэг нь цэргийн командлагчийн ингээл яваад байх жишээ тий. Тэгэхээр зэрэг албан ёсоор бид хамаагүй шүү гэж байгаа боловч цаагаараа бүх юм яваад байгаа байхгүй. Би зүгээр энийг юутай холбож хардсан бэ гэхлээр энэ чи 28 оны хавар цэцгэр өртөн дээр богонд бөмбөг дэлбэрээд тэгээд нөгөө Жанзойлын генерал чинь нас гарцсан. Аминд нь халдах. Одоо болтол одоо тэрийг комментарийнхэн халдсан уу, Японууд халдсан уу? Яг 100% нотлохоо байхгүй маргаантай. Эйтингон гэдэг комментарийн тагнуул халдсан байж магадгүй эсвэл Японы тусгай албаныхан байх гэдэг тийм юутай. Тэгээд Жанзойлын одоо нас барангууд нөгөө манжуурт ч нэг юу орон зай сулраад орон зайн суларч штэ. Яг тэр үед комментэр магадгүй баргайтастад авчих боломж гарах юм биш үү гэдэг юм явсан юм шиг. Манайхан ураа гэл орчихгүй. Тэгсэн чинь туудын удалгүй Жанзойлынгийн хөв Жансойлын орноос нь суугаад Жансойлын орноос нь сунгуудаа хамгийн түр Япончуудын тусламжийг аваад. Тэр бас аргагүй штэ мань хүн чинь нөгөө байр суурийг бэхжүүлэхийн тулд хин нэгний тусламж хэрэгтэй. Тэгэхээр зэрэг Япончуудын мань хүн сонгоод авцаа. Өөрөө ч Япон төгсөн хөвчтэй Жансойлын чаа. Тэгээ Япончуудын тусламж аваад тэгэд эренгүүт нөгөө комментэрийн чинь одоо баргыг бужигнуулвал Японуудыг баргад урьж оруулж ирэх ажил болох юм байна. Яг тэгвэл Жансойлын чинь баргаа хамгаалахын тулд цэрэг ирүүлээ шүү дээ.
Тэгээ манай хүн чинь Японы дэмжлэгтэй болчоор Жансүлианы зэрэг ирнэ гэдэг чинь Японы зэрэг ирж байна гэсэн үг болчих гээд байгаа байхгүй. Тэгээд нөгөө комментэр нь тэр үед комментэр нь ч бас дотроо маргаантай байсан байх гэж боддог байгаа. Энд чи яг нөгөө Бухарныг хус чаяж байгаа үе байхгүй. Комментэр нь дотроо. Тэгэхээр тэнд бас бардак болж исэн байх. Тэгээд яг ингэж одоо өөрөө Степановыг энэ хүн гатгаад байлгаад ирсэн. Энэ хүрээнд байсан 30% тэгээд исэн гэдэг одоо яг би баримт бол олж үзэж чадаагүй. Гэхдээ ингээд нөгөө хийсэн үйлдэлүүдийг харахаар комментэр нь ч гэсэн өөрөө ингээд толгойн хэрэгцсэн. Гэхдээ одоо ямар нэгэн комментэрний дараа болохгүй шүү наач Японуудыг баргараа урьж оруулж ирэх ажил байна мэн гэсэн ийм хэлсэн болов гэж харагдаад байгаа. Тэгээ өөрхий Тонготлогоо Жансүлианаас тэгсэн юу яж байгаа 8 сард 28 оны 8 сард манайхан алцгансан байдлаас аргагүй гарч байгаа юм да. Одоо яалчгүй нөгөө Москвагаас шахаад гахаар тэгээ манайх бол мэдээлэл хийгээд хилээ хагаа хийсэн. Одоо бид нар бол юу байхгүй энэ хэрэгт ямар ч холбоогүй. Гэхдээ манай бүдүү үлзий төвчин сан буугэр байгаа л га. Бид нар бол энэ хэрэгтээ ямар ч холбоогүй бид нар яахгүй бид нар хилээ хаалаа. Хэрвээ одоо ингээд баргын нутгаас хүн орж ирэх юм бол зэвсгийн нурааж авна. Мэдээж одоо адилхан монгол хүмүүс учраас байлгана. Тэгтээ зэвсгийн нурааж авна гэдэг. Ингээ өөрхөө нөгөө бослог гаргасан баргууд чинь хүнд байдалд орчихгүй. Хамгийн гол нь нөгөө мань хүмүүсийг дэмжиж байгаа хүмүүсийн гол найдвар чи араас нь зөвлөлт Монголын зэрэг орж ирнэ гэж хэлсэн шүү дээ. Тэр байхгүй болоод албан ёсоор бүгд найрамд Монгол ардуулсан засгийн газар мэдгдэл хийгээд бидэртээ ямар ч хамаагүй шүү. Хоёрдугаарт энэ үеэс эхлээд нөгөө Жансүлианы цэргүүч нь идэвхтэй үйл ажиллагаа явуулж эхэлж байгаа байхгүй. Өмнө нь нөгөө амбан чин жоохон айгаад эмиг гөвчүүл араас нь зөвлөлтийн зэрэг ороод ирэх юм биш үстэй гэд айгаад исэн бол одоо айлтг болчихж байгаа байхгүй. Тэр бол зүгээр бослог гаргасан хүмүүс шүү дээ. Дарна адгаа гэдэг. Тэг ингээд нөгөө мөргөлдөөнүүд нийлээд ширүүсээд тэгээ мөргөлдөөнүүд ширүүсээд ирэнгүүт Монголын нутг руу орж чаддаггүй хил хаагдсан. Дахиад ирэхээр Монголын хилийн зэрэг оруулахгүй гэдэг ингэсэн. Хөрхий баргуудыг балд тавьсан байхгүй. Тэгээд эдгээр чинь хилийн шугамын дагуу зүгтаагаад араас нь гэхдээ хятадууд хайхтар араас нь юу хятад зэрэг явуулах байгаа шүү дээ. Солон зэрэг явуулж байгаа. Солон гэдэг чинь одоо адилхан юунод тахгүй. Ер нь солон гэдэг үг чинь юунаас болж үүссэн гэхэлэр манжи мэдлэлд оронгууд нь дагуур, эвэнг, орчон гурвыг нийлүүлээд солон гэд нэрлэлсэн байхгүй. Тэгээ яг өөрийнх нь цусны зэргүүдийг явуулж штэ. За иймэрхүү асуудлууд явсал да энэ бид овчин самбуу гэж өрөөлт овчин намжил шүү. За ийм асуудал үүсээд өөрхий одоо тэгээ эренгүүд босгочд дотор хоогдчихж. Мерсэ бол яасан бэ гэхээр за одоо бүгд Монголд ардуулсан дэмжлэг байхгүй болсон бол одоо хилцээнд орё. Тэгсэн энэ нөгөө буян гэрэл биш шүү дээ. Фуминтай. Буян гэрэл тийм байхгүй. Эцсээ хүртэл байлдана гэдэг. Ингээ хоёр угагдсан баг. Тэгээ хоёр угагдаад хин Мерсэ бол за ер нь би явж хэлцээ да гэд босгочтой орхиод өөрөө хайлаар харбин орсон баг. Жансүлиантай уулзнаа гэдэг. Фуминтай бол бослог гаргаж үргэлжлүүлж явж байгаад тэгээд хамаг хүмүүсээ хятуулаад өөрөө сүүлд нь зогтож Монголын нутг руу орж ирсэн л дээ. Мерсэ очоод Жансүлиантай уулзаад энэ бол гэхдээ их хүмүүстэй их хэлэм маш сайн уулздаг. Жансүлиантай уулзаад Жансүлианд амар таалагдаад Жансүлиан Монголын асуудал эрхэлсэн өөрийнхөө зөвлөхөр Мерсэг ажилдаа байсан баг. Тэгээ маань хүн чинь нэг сургуулийн захирал, Монгол сургуулийн захирал гэдэг нөгөө Жансүлианыгаа ятгах байгаа тэнд хайларт Монгол сургууль байгуулуулад тэгээ тэрнийхэн захирал хийгээд энэ үеэс эхлээд нөгөө комментэр нь чинь Мерсэг Японы технологид тооцож эхэлж байгаа. Яг тэгвэл ойлгомжтой шүү дээ. Японыгаар хөлүүлсэн Жансүлианы зөвлөх болчихлоо энэ хүн. Жансүлиан бол Японоос улаан цагаан тусламж аваад ингэж байгаа угаасаа аав нь Жансүлиан Японыгаар бол байсан. Ингээ энэ хүн бол энэ баргад хийсэн хувьсгал гэдэг байгаа чинь ер нь явж хувьсгал хийх нэрийн дор Японы зэргийг баргад оруулж ирэх ийм Японы тусгай албаны тоглолт байсан юм байна.
гэдэг дүгнэлтийг хийсэн болт юм шиг. Ингээд өөрхөө мань хүн бол юу ятал яг өөрхөө баргууд бол их хүнд байдалд орсон. Бүр тэдний дуу байдаг шүү дээ. Дансран хавангаа мэдлээгээ дагаад баруунтай нийлсэн юм а. Дагаж нүгөөд явтлаа дайсны сэргүүдэд хоригдлаа гэж. Сэргэлэн гүнгээ мэдлээгээ чиглээд баруун төвш нийлсэн. Чиглээд нүүсний хойхонд нь солон дагавруудад хумууллаа гэж. Мерсэ ноёныг мэдлээгээд минэнгийн шилээр нийлсэн юм а. Минэн гатланхын наахантай мэндэгүнээ алууллаа даа гэж бүр тэгэд дуулж ирсэн. Тэгээд энэ дорндод хунт гэж сум байсан. Энэ баргуудаас бүрдүүлсэн. Тэгээд тэр хунт сум чинь сүлд хожим нутгийн гүнлүү нүүлгэнэ гэж лослыг барьж авахта. Лослох сум хоёрыг барьж авахта та хоёрыг хунт сумыг нүүлгэхээр авч явж гин гэд онгоцон суулгаад авч явангууд нисэнгүүтээ читрүү авчиж шоронд ийдсэн штэ. Тэр хунт сум ч нөхгүй. Тэр чи одоо ингээд эн чин дорндын нахантай ямар сум бэлээ булган сум бэлээ. Нутгийн гүнлүү нүүлгэсэн сум. Тэр чи бол баргууд байхгүй. Энэ бослого үеэр зүгтж ирсэн баргууд. Эдгээр чинь нөгөө нэг хилийн шугмын наан санд хоёуланд нь баргууд байхаар чинь хамаатан садангууд бие лүгэ зорчоод ингээд тэгээд тэрнээс болоод хилийн зөрчил мөрчил гарах марах гэд ийм асуудлууд үүсэж ирсэн учраас эдгээр чи хүчээр наршин юу нүүлгдсэн. Хилийн зооноос холдуулсан юм байна. Хилийн зооноос холдуулсан ийм төвхтийн. Тэгээ яг хуу буян гэрлийг бариад төрсөн баг. Мерсэ Японы тагнал гэж буян гэрэл бас Японы тагнал байж таарна шүү дээ. Тэгээ өөрхий тэр Өвөр Монголын ардын намын гишүүн байсан энэ дагуур бараг нэлээд хэдэн хүнийг барьж хорьсон Улаанбаатарт Японы тагнал гэж үзээд. За тэгээд өөрхий юу яасан. Тэгээд 1900 за энэ чинь манай хүн чинь Жансилианы зөвлөх болоо тэгээд мөгдөнд нэг сургууль байгуулад захирал нь болцоо гэдээ би ярьж ирсэн шүү дээ тий. Тэгсэн 31 онд Японууд Манжуурт бууж эхэлсэн. Бодтойгоор. Тэгээд буугад эхлэнгүүт нь энэ Мерсэ юу яасан юм шиг. Ер нь Японтой тэмцэхэн зүйтэй юм байна гэж бодоод тэгээд ер нь зөвлөлт орстой холбоо тогтоохон зүйтэй гээд тэгээд чинь 31 оны 12 дугаар сарын сүүлд дундуур яг одоо энэ өдрүүдэд гэсэн үг. Манжуурт байсан зөвлөлтийн консулын газарт уулзъя гээд хүсэл тавиад очиж уулзсан баг. Тэгээ консулын газар ороод ирэнгүүт маань хэрэг Японд тагнуул ороод ирлээгээд шууд барьж яваад хүлээд баривчлаад хойш начсан. Нилийн байцааж байгаа нэрийн дор шоронд хорж хахад бараг 3 жилийн дараа 34 онд мань хүнд Японы тагнуулын хэрэгээр цаазаар авах ялга ногоод энэ бол манай биш шүү зөвлөлтийн шүүхэд болж байгаа үйл явц. Тэгээд дараа нь тэрийг 10 жилийн хоригдлаар сольсон байдгийг. Тэгээд мань хүн хориглагарт нас орсон. Зарим мэдээгээр хөлдөж өгсөн гэж гардгийн яг хэдэн онд нас орсон ч бас тийм тодорхой биш. 2 их нэртэй байсан. 3 охин нэг хүүтэй байсан хүн юм байлээ. Тэгээ сүүлд нь энэ юунууд нь бүр хүүхдүүд нь хөөцөлдөж явсараа байгаад 89 онд манайх цаагтгсан байдаг билүү дээ. Энэ бас мар зэрэг дээ. Оросууд барьж яваад яачаад байхад манайх цаагтгдаг. Гэхдээ манайд энэ ч бас Японы тагнуул гэж яасан байхгүй. Тэгээд Монголын хэрэг юм. Гүн ч одоо үйлдвэршүү төв зөвлөлийн дараагчид Монголын иргэн л байх ёстой л тоо. Их марзан юм би. Тийм байна. Тий. Энэ манайхан ч бас болгоомжлох нь аргагүй л дээ чи. Бүгд найрамдах Монголоор дуусан үйлдвэршний төв зөвлөлийн дарга баргад хувьсгал хийгээд дайм байлдаа хийгээд авахд байх ч одоо бас хэцүү үстэй. Ер нь юм яриуд ярина. Хоёрдугаарт маань юмний чинь юунд байхдаа хүрээнд байхдаа 24 онд ирээд нэг хэсэг байсан ч нөгөө ажилласаа хусагдлаа. Улаант болчлаа гэд. Тэгвэл Орос авгаа авсан нэг хүүтэй байсан гэсэн мэдээлэл байдаг юм билээ. Тэгээд тэрийн үр хүүхдүүд нь хайгаад олоогүй юм гэсэн. Одоо Мерсегийн өөрийнх нь хүүхдүүд нь бодвол энэ чинь нөгөө Японы тагнуул магнуул гэдэг нэр хаяг зөвчөөр нөгөөдөл нь овг мовгоо өөрчлөө тэгээд яасан баг л та.
шал танихгүй хүмүүс болоод хувирцсан баг л та. Тэгээд эндээс юуг нь одоо Мерсегийн намтрыг яринга энэ баргын хувьсгал гэж ягаад баргын хувьсгал гэдэг нэр томьёо гарцсан бэ гэдэг бас нэг сони юм байна. Энэ ч одоо ингээ харах юм бол хувьсгал зүгээр нэг бослогол байгаад байгаа шүү дээ. Тэгээ энэ бол яг хэвдээ манай түүх хүчлэгт нэг дурддагддаггүй үйл явдал واخхой баргын хувьсгал гэдэг. Тэгээд нөгөө энэ хувьсгал хийнэ гэсэн бодолтой залуучууд очиж одоо тэрэнд бослог гаргасан болохоор энийг ягаад ч юм түүх хүчлэгт баргын хувьсгал гэд нэрлэлсэн. Тэгээд тэр нэрээрээ явсан байгаа. Зүгээр яг бодиттой болсон үйл явдлыг харах юм бол хөргөө тэр үеийн Хятад, Монгол зөвлөлтөд болж исэн энэ улс төрийн ороо босгоо үе дээр зөвхөн Хятад ингээд өвөр Монголынхаа ард түмнийг тусгаарлуулах гэдэг тавьсан чинь комендан гинтхэн нэг шөнө дотор 180 градус спагат эргээд коммунистуудыг хөөгд гаргачихж байгаа ш. Тэрнээс л өвөр Монголын хувьсгалд ардын нам чинь тараа хийж байгаа байхгүй. Тэгэнгүүт цаас тэгвэл боли тэгвэл баргадаа хувьсгал хийгээд голсон чинь комментэр нэг шөнийн дотор спагат эргээд өөрөөх нь эсрэг болоо хийж байгаа. Өөрөөр дандаа ийм хэрчүүлсэн. Ийм хүмүүс. Тэгээд ер нь бол 45 оны чөлөөлөх дайны үед бол хамгийн түрүү бослог гаргаж Монголын цэргийг дэмжсэн хүмүүс Японы айрамд албаж исэн цэргүүдийн дундаас дагаврууд байдсан шүү дээ. Дагаврууд хамгийн түрүү бослог гаргасан байдаг. Тэгээ баргууд их сонин. Төмөдөл жоох өөр. Тийм нэг сонин юм анзаарагдаад байгаа. Чин бараг дагуур чинь Монголтой хэлцэлгээ төмөдөхөр бүр урагшаага нэлээд хайлтгаач Монголтой л хэл залгаа шүү дээ. Юу өвнгөөс цаашаа л үстэй хөхөд нөө тэгээд ер нь энэ бараг дагууруудын тухай асуудал ер нь манайхан нөгөө дээр үеэс эхлээд их ажилласан гэдэг нь мэдрэгдээд байгаа. Манай сүлжээд энд байсан гэдэг нь мэдрэгдээд байгаа. Энэ өвөр Монголын ардын намд байсан олон өвөр монголчууд бол 45 оны дайныг дуустал бол манай одоо мэдээллийн сүлжээ дотор ажилласан хүмүүс шүү дээ. Манай тагнуулууд байсан хүмүүс маш олон бий. Өвөр Монголын Морьт армийн 1-р орооны захирагч байсан баха. Энд улаан хүүтэй тэмцэлтэд буруутсан юм баггүй. Энэ нөгөө дараа нь 45 оны дайны чинь дараа энэ өвөр Монгол чинь бас бүгд найрамдах Монгол ард улсад нэгднэ гэсэн нэг хэсэг үгүй яалаа гэж ядтын нэг хэсгээр тэгтээ өвөр Монголын өөртөөс орон байх ёстой гэсэн нөгөө хэсэг улаан өдргүүтэй ядтын коммунистын нөхдүүд гэсэн ийм юм болоо тэр их олон хурал хувь дээр хоорондоо мөргөлдөж маргалдаж ийсэн байхгүй. Тэгээ тэр үед тэр мэдрэлт гэдэг хүн чинь буу гаргаж улаан хөөг сүрдүүлсэн юм байхгүй. Чи юм уу? Хятадын гар хөлөг болж ингэж явж гинөө гэж. Тэгээ дараа намайг хүн чинь буруутаад энэ 50-аад оны сүүлээр цааслагдсан баг. Хаа. Хятад цааслаг. Тийм. Энэ дагуур бас. Дагуур. Мэргэн сайд Агдам буугийн амар сангийн тэргүүн түүхийн ухааны доктор Отгон Баярын Монголын гээгцэн түүх цовруулын шин дэвтэр болох Монголын гээгцэн түүх 3 ном хэвлэгдэн гарч уншигч таны гар дээр хүрч байна. Их түүхээ судалж эрдэм мэдлэгээ зузаалцгаая. Та нөгөө энэ өнөөдөр нэвтрүүлэг эхлэхийн үед хэлжсэн Мерсегийн намтар дээр эдгээр нийтийн боловсролд их анхаардаг гусаат юм а та. Ер нь монголчуудыг чинь яг тухайн үед бол сургуульд оруулах гэж их зовж исэн тухай яриа домгууд их яваад идэв. Энэ чинь нийтийн боловсрол дээр бүгдийг сурж исэн юм шиг. Хувийн сургууль байгуулна гэж чинь бүр 20 онд эднэрт байсан үзэгдэл шүү дээ. Тий. Гэхдээ нэг юм хэлэх хэрэгтэй. Эднэр чинь ерөнхийд хоёр хүнээс л гаралтай хүмүүс шүү дээ. Нэг нь Харчин он Гүнсэн оров. Нөгөөх нь Баргын Бодлого Баатар гүн Цэнд. Энэ хоёр хүн чинь бид нар орчин үеийн улс болохын тулд боловсролтой хүмүүс хэрэгтэй юм байна. Тэгээ эднэр чинь одоо мөнгө төгрөг босгож одоо бодвол хушуу мушуунаас алба татвар татсан байж болно. Өөрсдийнхөө мөнгнөөс гаргасан байж болно. Тэгээ энэний хүчин чинь цэрэн донор Мерсе, Боинг, Гэрл гэд энэ олон боловсролтой залуучууд чинь гарч эхэлж байгаа байхгүй. Энэ хоёрдугаарт 11 оны одоо хөдөлгөөнийг толгойлсон ноёдууд ламнар явха байж эхэлсэн үе байхгүй. Энэ үе чинь
Манайдаа ч гэсэн тийм, өвөр Монголдоо ч гэсэн тийм. Тэгээ манайд яаж ин манайд нөгөө төшмдүүд гарч эхэлж байгаа шүү дээ. Тэ? Сүхбаатар, Данцан, Бодоо. Одоо ноёд биш төшмдүүд гарч энэ тэргүй игнэнд гараа явж шээ. Энд болохоор энэ хэд. Тэргүй игнэнд гарч байгаа байхгүй. Мерсэ, Цэрэн донор, буян гэрэл гэдэг эдгээр чинь тэргүй игнэнд. Яг л хүмүүс ноёд яваад бүтсэнгүү. Тэгээ сүүлдээ нөгөө дараа нь эн чинь юу яж байгаа шүү дээ. Өвөр Монгол чинь Хятадын нэг хэсэг гэдэг нь бид нэр хяахтын гэрээгээр үлийн жишөөрөөд ингээд за манайд нөгөө алаад дуусгасан тухай хоёлаа ярьж ирсэн тий. Хорлоод марлаад дуусгасан тухай. Өвөр Монголд бол энэ улсууч нэр нүргүү болоод дууссан байхгүй. Хятадын гар бол болцгоолоо бид нэр ерөөсөө юм. За тэгэхээр одоо хэнийг харах вэ? Энэ сайхан боловсролтой залууч гарч ирж байна гэдэг. Одоо эдний арыг хэн төрж гарч ирэх вэ гэхлээр Дэван дэмчиг донор төрж гарч ирж байгаа. Тэр бол үжээ 30-аад он болоод эхлэнгүүд нөө Япон ороод ирсэн. Японч их том фактор болоод Японы дэмжлэгтэйгээр Дэван чинь гарч эхэлж байгаа хөө. Гэхдээ энэ хүмүүсээс нэг онцлог. Яг бүгдэнд нь одоо ингээд Мерсед Японы тагнуул, Цэрэн донорд Гоминданы тагнуул гэл нэр хоч хаяг зүгэл нь штэ. Өөрхөн эднэр чинь бүгдээрээ л өвөр Монголоо тэ өвөр Монголынхаа тусгай тогтолцооны төлөө өгөөл автономт эрхийн төлөө тэмцээд тэрэндээ эндээс коминтернийг авч ашиглаж гал, эндээс ардын намыг авч ашиглаж гал, тэндээс коменданыг авч ашиглаж гал явж байгаа л тэрэн дундаа гэрчүүлэгдээд байгаа хүмүүс ахгүй. Дэвэн бас яг адилхан шүү. Японыг авч ашиглах гэж явж байгаа л тэгэл дараа нь яхан би Японд анд ялгагдсан юм чи. Тэгэд дөрөвт нь бас нэг сони юм байна. Би тэгэхээр тэрийг өвөр Монгол хүнээс сонсч ирсэн. За. Энэ дагууруудыг хятадын еврей гэдэг юм лээ. За. Ч одоо нэг 130 мянган хүн одоо үед юм уу да. Одоо дагуур үндэстэн гэдэг бүртгэлтэй мэдгүй өөр үндэстнэр бүртгүүлсэн хүмүүс байдаг байж магадгүй. Тэгсэн мөртөө хятадын топ одоо эрдэмтдийн дунд бараг 100 гаруй дагуур хүн байдаг гинэ. Тэгэхээр зэрэг би еврей гэдгийг тэр нэг худалдаа 8 юм уу залмал гэсэн утгаар биш. Энэ жоохон цоргой хүмүүс юм шүү гэсэн. Бас тийм санаатай юм. 100 гаруй мянган байж 100 эрдэмтэнтэй хань. Тэг хятад ч тий. Тэр бүм хүмүүсийн дотор. Манайх ч одоо монголоор бол нэг аймаг юм. Тэднийгээр одоо бүр юу ч юм бэ? Тэднийгээр бол нэг шан сум гэх баг л та. Сумаас ч байгуул. Сумаас ч байгуулах баг. Тэгээд чи бодолтой тэгсэн чинь тэр дээр тийм олон эрдэмтэн. Тэгээд чи хятадын топ эрдэмтэн болно гэдэг бол ээмэн хатуу шалгуураар явах байлгүй дээ. Тэ тэр чи амар өрсөлдөөн баг шүү дээ. Тэгээд бас тийм сони үзэгдэл байдаг юм байл. Энэ дотоод Монголын хувьсгалт дотоод Монголын ардын хувьсгалт намын мөрийн хөтөлбөр гэдэг нь бараг манай одоо энэ бүгд Монгол ард улсын тухай энэ намын мөрийн хөтөлбөртэй их л том төсtöөл юм харагдаж илээ дээ. Тэгин штэ энэ нөгөө копи хийж байгаа юм шүү. Үзэл баримтлалыг хийсэн энэ Мерсэ гэдэг хүн чинь өөрөө коммунист үзэл суртлын нөлөөнд орцсон. Нэг 20-р 20-ад онд бол бас коммунист суртал чинь одоо прогрессив үзэл суртал төвчлөлтэй үзэл суртал гэж тооцогдож байлаа шүү дээ чи. Ялчгүй чи 20 оны хятад өвөр Монголыг бодлоо. Тэнд ард түмнийг одоо засгийн эрхийг ард түмэнд өгнө, өмчлөлийг ард түмэнд өгнө гэсэн өрөө чинь бол үнэхээр л тэргүүний сонсогдсон шүү. Одоо бид нар уншаад энэ чи яг коммунизм биш тэл гэж ярьж байгаа болохоос шүү. Одоо 100 жилийн дараа бол дараа нь дампуурсан шүү. 25 онд хүрэх юм уу Мерсэ яаж мэдхий дараа нь дампуурна гэж яаж мэдхий юм чи. Энэ айгүй зөв үзэл өрөвдлөө энэний төлөө явна л гэж явж байгаа шүү дээ. Ийм юм болсон юм. Энэ Мерсэгийн хувь заяа бол ингээд харамсалтай өнгөрч байна. Бусдыгноос адилхан уу? Цэрэн донор бол нөгөө Гоминданыхаа төлөө зүтгээ тэгээд ингэж Гоминданд явсаар байгаа дулсан. Энэ сайн баяр жохорчин шүү дээ. Энэ сайн баяр чинь дараа нь Дэвангийн засгийн газарт нэг цэргийн даргаар дулсан. Мөрөн тэгээд дайны дараа тэгээд нөгөө Дэвангийн цэрэг тарахаар маньхан бол дөрвсөн баха. Мөрөнгөч нь яасан байдаг вэ? Би одоо мөрөнгөөсөн. Тэгтээ ер нь ихэнх цэргийн дарга марганаар нь тэгэл тэр дайн байлдаанд дүүргдэл дуусгасан л та. Тэгээд ер нь бол Дэван хүртэл бол дахиж ийм цэргийн хүч босгож чадаагүй. Нөгөө өвөр Монголын хөдөлгөөн чи өөр хуваагдаа хийж байгаа юм чи. Коминтерны хэсгийн бужигнуулаад коминтерн чинь хишгтэн уншууны хорлоо гэдэг хүнийг эдрий ч уусч даргаар нь тавьсан. Тэгэд ерөөсөө амбаг явах байхгүй. Хорлоо нь яг үгүй нөгөө дорн дахны коммунистик сургуульд
сурж исэн одоо сайн коммунист, сайн оюутан байсан баг. Гэхдээ сайн зохион байгуулагч юм уу? Энэ өвөр монголчуудынхаа дунд нэртэй хүн биш үү? Эдгээр чинь Бээжин хавцаа байсан одоо дээгүүр сэхэтүүдийн дунд эргэлдэж исэн нэг буйн мундаг залуучууд. Тэгээд ингээд хоорондоо сүлжээ байгуулж гарч ирсэн. Тэрнийг ганц хорлоо ирээд яхаа сольж чадахгүй шүү дээ. Яг магадгүй манайд тагнуулын сүлжээл бэлдэж өгсөн баг зайлвал. Тэрнээс цаашаа нэг яваагүй. Эднэр бол үнэхээр энэ өвөр монголчуудыг босгож чадчихсан баг. Тэр юу зохион байгуулж ирсэн цэргийн тоом энэ тэр зарим газар чинь Эрдэнэ хотод бараг 800 хүртэл чөлөө нэг хушуунд байгаа зэрэг шүү. Яг янз янз л да тоонууд нь. Тэгээд бүгд нийлүүлэх юм бол бас гайгүй тэр чи. Гэхдээ Дэван гүцэхгүй Дэван чинь бараг 8 дивиз байгуулсан. Дивиз биш. Дивиз гэхэр амар бол бараг 100 мянган монгол болгоход дивизион байгуулж исэн ийм төвхтэй. Өмнө нөгөө Дэван ч юм уу эсвэл Оспон гэдэг нэг юм Монголын 20 дугаар зууны түүхэнд холбогдож байгаа хүмүүсийг та нөгөө бас нэг түүхэн дөрүүдийн нэг ангилж яриад байсан. Одоо тухайлбал Мерсиг одоо яасан гэмээр юм. Ямар дүр юм бэ? Жиг хятадын талд ажиллаж илээсэн байна. Өмнөдөө ажиллаж исэн байна. Оросд бэлтгэж исэн байна. Мерсиг би бол хятадын талд ажиллаж исэн гэж бодохгүй байна. Яг тэр Ванжантины туслах болсон нь бол үнэ. Тэгвэл тэр бол Ванжантин энэ хүний монгол хэл, хятад хэл, орос хэл хоёрыг л ашиглахад бодлоготой байсан юм шүү дээ. Жан Сойлон дээр зүйл хийжсэн юм шүү дээ. Чи яахан тэгээд өөр орох газар болцсон юм чи. Тийм. Тэгэхээр чи энэ юм чинь зүгээр л хаана албан тушаалаа тэнд л тавих гэдэг юм шүү. Үгүй. За. Яг буян гэрэл Мерси хоёрын сонгосон зам тэр үед өөр буян гэрэл бол бослогоо гаргаад үргэлжлүүлдэг явна гэсэн. Дагсан хүмүүс нь тэгээ бүгд хэд болсон шүү дээ. Мерси бол би хилцээ хийнэ гэдээ явсан. Тэгээ Жан Сойлоны хажуу зөвлөх мөвлөх болоод очисон ч гэсэн баргад босгочтой хядах ажил явагдаагүй байхгүй. Мерси чинь тэрний төлөө явсан шүү дээ. Өөрийгөө золиослоод магадгүй өөрөө урагч гэж тэгээд тэрнээс хойш одоо тооцогдож байгаа шүү дээ. Тим чичээс маань үнийг 31 хонд зөвлөлтийнхэн барьж авчиад шоронд хийчихэж штэ. Тэгтээ мань хүн энэ бослохын үр дагавар болж гарцаагүй явагдах хядлагыг зогсоосон юм байна. Би бол тэгж хардаг. Тэгээд дараа нь тэрний чинь дараа Жансалиан чинь шаал үр бодлого явуулаад баргад аливахаар өргөн эрэхтэй. Тэгээ баргын захирагч дандаа бараг хүн байдаг. Тийм байдлаар бүх ажлыг зохион байгуулад тэр чинь хажууд нөгөө Мерси бас хилээд байгаа шүү дээ. Болохгүй хамаагүй тийм бодлого явуулах юм бол манай монголчууд ингийн шүү тгий шүү гэдэг. Би бол ингээд ерөнхийдөө нэг золиосонд явцсан л хүн байна гэж харддаг юм. Тэр нэг подкаст чинь 37 оны хэлмэгдүүлэлт байгаа. Дандаа ер нь бол одоогийн хүс нутгийн юугаар яриад байгаа. Одоо Монгол ард тусаар Монгол улсын хөрөнгө. Тэгэхэд чинь зөвлөлтөд хэтгцсэн өвөр монголчууд багууд бас их юм шүү дээ. Гэхдээ зөвлөлтөд хэтгцсэн хадмиг бүрээд туваа тэгээд дээрээс нь энэ өвөр монгол багууд гэж зөндөө. Ямар юу зөвлөлтөд явсан их хядлаганд бол улс үндэстэн ерөөсөө огт хамаагүй шүү дээ. Коммунист биш. Тэр үед намын одоо буруу даргаыг дагсан гэдгээд дандаа тгээ явчихжсэн юм чи. Ямар сайнд манай өдөртөгчдийг цаадалсан одоо амар сайдыг цаадалсан гэдэг тэр амар сайдын дугаар дээр ярьсан шүү дээ. Коммунарка гэдэг. Яг тэн дээр амар сайдын шарлыг хайгаад очиг гэхэд бол 16 үндэстний 2400 хүний яс байгаа шүү дээ. 16 үндэст. Тэнд Итали, Франц, Финлянд байхгүй юм байхгүй. Энийг дорно авчиад цаазалсан. Харамсалтай нь ийм харгис үе байсан. Тэгээ ийм ороо бусгай үед энэ хүн бол зорилгоо одоо Монголынхаа төлөө гэсэн зорилгоо дэвшүүл зүтгэж явж байгаад энэ том улс төрийн том хайчинд ирчүүлсэн л хүн л дээ. Яг түүхэн гээгдсэн бах ялангуяа 90 оноос өмнө. Тэрнээс хойш харьцангуй бас судалгааны хэрэглэнд орж байгаа байлгүй шнэ. Баг. Яг өвөр Монголын төв мэдээж түүхчд бол мэднэ л дээ. Мерси гэдэг хүн юм бэ гэдгийг. Тэгээд энд бол эргэлзээ байхгүй. Олон нийт бол ер нь мэдэхгүй. Хятадууд бол эдрич нөгөө Мерси буян гэрэл гэдэг нэрээр нь
мэдгүй шүү дээ. Одоо God of Whom Die By Unity гэдэг нэрээр нь явцдаг. Тийм болохоор бид ч бас нэг сайн мэдгүй. Энэ хэн Америкийн эрдэмтэн Айтвудгай яг энэ өвөр Монголын хоёр дайны хооронд хувьсгал хөдөлгөөний тухай нэг ном судалгаа хийж гаргасан. Тэн дээр бол эдний тухай их мундаг дэлгэрэнгүй мэдээллүүд яг хэнгууч Айтвудгайч бас хэтэлтэй л дээ. Тэгээд олж тавьсан юмнууд харагдчихлаа. Цаашдаа бид нэр судалнаа гэх юм бол Гоминданы архив, Тайванд байгаа архивуудыг бас нэлээд судлуул энтэй холбоотой гэх юм гарч ирэх баг. Энэ талтай юмнууд ч гэсэн судалгаа хийж байгаа залуучууд байгаа гэсэн. Одоохондоо би тэр судалгааны материал бүтээл төрөлийг олж үзээгүй. Гэтэ цаашдаа гарах баг. Зарим нь ер нь нэлээд шууган дагуулж мэдхээр ч судалгаанууд байгаа гэж дуултанлээ. За баярлалаа танд. Тэгээд өнөөдөр бас ирсэгээд бараг өвөр Монголын бас нэлийн том устрын зүтгэлтэн тэгээд баргын өсгөлийн талаар сэдвийг таарсан юм сэдв байлаа. За тэгээд дараагийн подкастаар уулзцаая. Хамгийн нэгдэл эрчимтэй явагдаж байгаа тул та гараад огтмол угааж, амийнхаалтаа байнга зүүж, дарахаа сэргийлж, дархлаагаа дэмжиж, халуун хоолшвол, аарц чөдрөн болон ансны шүүс уугаарай. Denk Farm